За сайн байцгаана үзэгчдээ. За ингээд өнөөдөр 2020 оны 8 сарын 15-ны энэ сайн өдөр Монгол улсын боловсролын сургуулийн утга цохиолын ажилтан сэтгүүлчийн ангийн төгсөлтийн 10 жилийн уулзалт эхэллээ. Манайхан талбай дээр цугласан байна. За ингээд ягаад коронавирусын үед гэж. За ангийнхандаа мэдчилгээ төвшүүлээрэ. За баярлаа. Ангийнхандаа ингээд 10 жилийн дараа уулзч байгаадаа маш их баяртай байна. Тэгээд та нартайгаа уулзах үнэхээр сайхан байна. Энэ өдрийг үнэхээр сайхан хөгжилтэй өнгөрүүлнэ. Та нартай хайртай шүү. За манай их чаргал. Өнөөдөр их сайхан өдөр байна. 10 жилийн өмнө бид нэр хонхны өрөөгээд ингээд явж исэн бол одоо 10 жилийн дараа дахин уулзч байна. Ангийнхандаа бүгдэнд нь ажил амьдрал нь хамгийн сайн сайхан өдөр хүсье. 10 жилийн өмнө яг хонхны өрөө яг энд хийчихэл те. Зураг мөрөө авахулчихлаа гэж. Явтахад байлаа гэж. За сайн байна уу? Гутлын зураг хараад байна уу? Ямар гоё гоё гутлнууд байна уу анчин. За ингээд ангийнхандаа бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. Тэгээд та бүхэндээ амьдралд наад жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөө. Өнөөдөр гоё өдөр байна. Тэгээ цаг хугацаа хурдан юм да. Тэгээ дөрөв мөртөө. Аа дөрөв мөртөө нөгөө нэг жоохон болоог штий. Болоог штий. За баярлалаа. За баярлалаа. За. Сайн байна. Сайн сайн байна. За асуултаа явна уу да. Сайн сайхан юм байна. Оо нам тань дөө. Ангийнхандаа мэдчилгээ төвшүүлээ. Сайн байна уу? Сайн суугаад байна уу? Ер нь тэгээ би чинь жоохон товчхон юм штэ тий. Тэгээ өнөөдөр сайхан зоолцгаая. Тэгэл болоо. Аа баярлаа. За. За. Ер нь асуугаач тий. Асуух юм уу? За. Тэгэхгүй бол мэлээгээд ивгүй штэ. Сайн сайхан байна. Йоо. За өнөөдөр 10 жилийн аяга тэмдэглэж байгаа ангийнхандаа багш нартаа бүгдэнд нь баярын мэнд хүргэе. Удахгүй 20 жилээр ахаад уулзъя гэж. Нэр энэ дашрын тогсоодоо баярлаа гэж хэлмээр юм тий. Ангийнхныгаа хамгийн их уулзалт зохион байгуулдаг. Баян ингэж ангийнхныгаа холбож өгдөг. Баярлалаа. Манай ангийнхны одоо ч хамгийн хайртай юм шиг тий. Тэгээ нэг Facebook group дээр доошоо гүйлгээд юм харсан чинь миний постудаар дүүрэн байт юм би. Тэгээ найс нэг зурган дээр ингэж ахуулсан, бичлэгэн дээр ингэж зогсчихжээ. Баг алчлаа гэдэг. Баг алчлаа. За. За ангийнхандаа хайртай шүү. Ирээгүй бүх хүмүүстээ ангийнхан чинь сайхан уулзлаа. Тэгээд та нар маань одоогоос энэ тэнд байгаа ажил амьдрал ингээл амжихгүй юм зөндөө байдаг тий. Тэгээд бас сэтгэлээрээ ирсэн гэж ойлгож байгаа шүү. Тэгээд бүгдээрээ сайхан ирүүлэн хийх хүсье аа. Аз жаргалыг хүсье. Айсхан дунда бид нөлөөстэй.
날 토성 길 찬바람에 요수선에 네 빈택에 몽흐르다 남의 소록선 박신을 매 유로딩 할지대마 자 그럼 또 한번 아론지대 아마 이름은 누구야 За ингээд 2020 оны 8 сарын 15-ны энэ өдөр одоо энэ чинь олон жилийн дараа үсгэд бас он сартайгаа байвал гэдэг шиг. Тэгээд 10 жилийнхаа уулзалтыг бид зохион байгуулж байна. Та хэдэг арга сайхан байна. Бүгдээрээ яг 10 жилийн өмнө гшгэ. Яг 10 жилийн өмнө ингээд л нэрсө дөнгөл өнгөрсөн юм шиг л санагдчихэж шээ. Тэгээд яг энэ талбай дээр бид нэр хонхны хоёроо тэмдэглээ зурга ахуулаад буцаад ийшээ ингээд ангалцаал явж ирсэн. Одоо хэдүүлээ ингээд ангалцаал ахаал явна. Тэгээ одоо сургууль руугаа очино. Багш нартайгаа уулзна. Тэгээ ирээгүй хүмүүс маань бас яг ирсэн юм шиг энэ зураг бичлгүүдээ хараад ингээд баярлах байхаа. Тэгээд холоос зорж ирсэн ангийнхаа доронд морон тэгээд одоо зарим дарахнаас ирж байгаа тий. Эрдэнтеэс тэгээ ингээд бүгдээрээ сэтгэл гаргаад ирж байгаа шүү. Өнөөдөр маш олоолаа цуглалаа. 20 хэдүүлхний төгсчөөд 15 хүн цуглагдчих чинь ер нь ингээд 10 жил 20 жилийн уулзалтуудыг харж хагаад нэг 10-аад хүн мөн л харагчаад юм билээ шүү дээ. Тэгэхээр бид нэр их олоолаа цуглалаа сайхан байна. Тэгээд сайхан баяраа тэмдэглэцгээе. Бүгдээрэнд нь баярын өмд үргэе. Аз жаргал хүсье. Сайн сайхан бүхний хүсье өрөөё. За баярлаа. 10 жилийн өмнө баярын өмд үргэе. Сватрын талбай дээрээс яг одоо манай ангийн хамт олон маань 10 жилийн ойн баярынхаа одоо үдшилтгийг уулзалтыг хийгээ явж гээ. Өнөөдөр манай Монгол Улсын Боловсролын сургуулийн Монгол судлалын сургуулийн утга зохиол нийгмийн ажилтны ангийг 2006-аас 2010 оны утга зохиолын ажилтны сэтгүүлчийн ангийг 2006-аас 2010 оны хооронд суралцаж төгссөн нийт ангийн охид хүүхдүүд маань өнөөдөр ийхүү 10 жилийн дараа дахин ангаараа иргэн уулзж байна. Тэгээ бидний сэтгэл бол маш сайхан баяртай байна. Яг одоо ихэнх үзэгч та бүхнийг Монголын шинэ үеийн бизнесмени холбооны нэгэн эрч хүчтэй бүсгүүчүүдийн тоонд орж яваа Монголын царайлаг бүсгүүчүүдийн бас нэгэн дэгүүлж гисэх Монгол улсад тэр дундаа Монгол улсын боловсролын сургуулиас анх удаа улсын хурлд нэр дэвссэн. Тэ амар баясгалан одоо манай зохион байгуулах комиссийн маань одоо гишүүн дарга шахуу гишүүн тийм тооцоо санхүү байж байгаа. За тий баясгийнхаа сэтгэлийг сонсъё. 10 жилийн дараа уулзж штэ ангиараа. Дарга шахуу гүшүүн чишүү гэсэн чиг би бүр хамаг юм хийсэн шүү манайхаа. Надад зарагдах хүн олдоогүй гэжүү. Бямба хөтөл яваадсан. Тэр яг 10 жилийн дараа анги хамт олонтойгоо уулзж байна. Ямар сэтгэлдтэй байна вэ? Сайхан л байж таараа штэ. За ангийнхандаа бүгдэнд нь 10 жилийн дараа уулзж байгаадаа маш айгүй их баяртай байна. Тэгээ бүгдээрээ сайхан уулзаа, сайхангоо тэмдэглээд дахиад одоо 20 жил, 30 жил, 40 жил гээд өшөө олно. Хүчүүдийг хамтдаа өнгөрөнө гэж бодож байна. За баярлаа. Уулын их хэлсэн бол бид нар гişүүдтэй ингээд ангаараа явах байлаа. За яах вэ? Тэгээ дараагийн сонгуулаар соёо.
дээш зүүдний мен мөрөөдөл болсон анхны нуцхан учрал мен инне байслас бустыг Тэгээд сургуулаа төгссний 10 жилийн ойд ирсэн хөрөлцөө ирсэн шавнартаа энэ сайхан баярын өдрийн мэндийг хүргье. Тэгээд он цаг их хурдан тэгтээ үр бүтээлтэйгээр сайхан урагшилж гэн. Тэгээд шавнар маань 10 жилийн өмнө сургууль дээр ирж тэмдэглэж 10 жил бас мэдээж үр бүтээлтэй ажиллаж
ажил амьдрал нь үргэлж өнгөлөг өдрөг урагшаа явж байгаад багш нар нь бол их баяртай талархалтай байгаа. Тэгээд энэ сайхан баярын өдрийн халуун мэндийг та нартаа төвшүүлье. Тэгээд би түрүү хэлсэн. Манай сэтгүүлчийн ангич нь баг нэг 700-700-аад хүн төгссөн байгаа юм. Утгасгүй ажилтан сэтгүүлч гэдэг энэ мэргэжлэр одоо сурж байгаатайгаа бол баг 1000 орчим ийм сэтгүүлчэд сурсан байгаа. Тэгээд хамгийн нэг олзуурхуштай нь би түрүү хэлсэн. Та нар бол 10 жилийн аваагаа тэмдэглэж байгаа анхны ангийнхан болсон нь бол их сайхан байгаа. Тэгээд өнөөдөр 4 жил нэг ширээнд тохойцолгоод суусан анги танхимда ангийнхаа найз нөхөдтэй зэрэгцээ цуунаа гэдэг бол та нарт бол дурсамжтай баяртай ийм сайхан агшин байгаа. Тэгээд энэ агшины чинь хуваалцж байгаа да. Багш нар чинь бас их баяртай байна. Ингээд 10 жилийн баярын үйл ажиллагаа амжилттай сайхан байж баяр хөөр дүүрэн сайхан ойн баяр болтугай гэж ерөөл өргөё. За тэгээд нэр 10 жил маш хурд өнгөрчөж 8 сарын ихээр Бямба над руу залгсан байхаар за энэ нөхдүүд яг л нэг уулзахан дэ гэж би зүгээр бодож исэн. Тэгсэн чинь харин дараа нь залгаад 10 жилийнхээ ой гэхээр нэрээ бодоод исэн чинь яасан ч хурд өнгөрдөг юм 10 жил болцсон байна. Хамгийн гол нь би юу бодож исэн гэхээр нөгөө би яг тэр чинь доронт дээр зургуулаг захирлаар томилогдоод яг явах таарсан. Тэрний яг одоо яг төгсгсөн. Тэгээ баян буурлад амралтанд байсна гэнт бодоод нэрээ битгий чинь тэгж байсан шүү дээ гэд дурсч байла. Тэгээд сайхан байна. 10 жил гэдэг бол та гэдэг амьдралд маань бас их эрс өөрчлөлт гарсан ийм амжилтууд байгаа байх. Сая багш хэллээ. Үнэхээр баяртай жаргалтай сайхан. Ийм оюутан насаа дурсаад ингээ ойгоо тэмдэглэнэ гэдэг бол бас сэтгэл хөдлөмөр гоё байдаг. За манай би бол одоо та нар бол миний 3 дахь төгсөлтэй шавнаар байна. Тэгээ би манай яг одоо миний төгссөн ангийнхан бид бас 20 жилийнхээс 3 жил өмнө хийж ялаа. Тэгэхээр оюутан насныхаа ангийнхантайгаа уулзна гэдэг бол үнэхээр өгөр хэлшгүй сайхан байдаг. Тэгм учраас та бүхэн маань энэ удаа өдөр өнөөдрийн энэ уулзалт бол та нарын дараагийн 10 жилийн эрч хүч авах их үндэс болох байхаа гэж бодож байна. Мэдээж 20 жилээ хийх байх. Мөн эргэжил тэнхими маань одоо 30 жилээ болно. Тэнд бас бүгдээрээ цуглах байх. Тэгэхээр энэ бол одоо та бидний хувьд бас амьдралд маань тохиож байгаа нэг сайхан үе. Бас 10 жилийн хугацаанд би хаагаар юу хийж явсан блэ гэдгээ хуучлах тий. Зарим нь бараг 10 жилийн дараа бивэнтэйгээ уулзж байгаа байх. Тэгэхээр ийм сайхан одоо он цаг өнгөрсөн дурсамжаа хуваалцах ангийн найзуудтай байна гэдэг бол амьдралын хамгийн нэг гэрэл гэгээтэй юм сайхан үе байдаг аа. Тэгээд та хэд маань санаачлаад бас энэ 10 жилийнхээ уулзалт дурсамжийг хуваалцахаар цуглаж байгаад нь одоо сэтгэл хөдлөөд хар өглөөгөр л босчоод л гэгэлцээд л авгаа юундаа яарад байгаа болоогүй үсттэй л гин. Гэхдээ юу ч 10 жил болж явах чинь гээд ингээл байж байна. Нэр өнөхөр сайхан ийм одоо он цаг байна. Тэгээд та бүхэндээ сайн сайхны хүсье. Та хэд маань 10 жилийн өмнө ямар л хөөхтүүд байсан бараг л хэвээрээ байна шүү дээ. Ер нь бол агайл ийм л оюутнууд хөөхтүүл байна. Тэгэхээр та гэдгийнхээ амьдрал одоо сайн сайхныг хүсье. За өнөөдрийн юмд бол одоо 10 жилийн өмнө бол манай тэнхми хэрэглэгч Батбаатар багш байсан бол одоо 10 жилийн дараа тэнхми хэрэглэгч Амар Төгшин багш маань болсон байна. Тэгээд Батбаатар багш маань сургуулийн захирал тухайн үеийн Монгол судлалын сургууль гэж байсан гадаад хэлний сургууль, нийгмийн ухааны сургууль гурвуулаа нийлээд нийгэм хүмүүнлэгийн ухааны сургууль болсон. За мобисийн хамгийн том одоо бүрэлдэхүүнтэй сургуулийн захирлаар сүүлийн 7 жил одоо ажиллаж байгаа манай захирал. Тэгээд энэ эрч хүчтэй шинэ хүн, шинэ захирал бий болсонтой холбоотойгоор сургууль яаж өөрчлөгдсөнийг та бүхэн харж байгаа байх. Тэр бол зөвхөн манай танхим биш, сургууль даяараа ийм өөрчлөлтийг хийсэн. Эр шинжилгээ хийсэн, ийм он жилүүд байсан. Тэгээд амраа багшийг өгөхөөр хүрч байна. За сайн бацхан уу. За юуны өмнө энэ 10 жилийн дараа бүгдээрээ уулзах ийм хувь тохиох сайхан өдрийг санаачлан зохион байгуулж тэг ангиараа ингэж дүүрэн тийм ээ цуглаж за багш нар бид нарыгаа бас баярлуулж бидэнтэйгээ өмнө нь 10 жилийн өмнө тийм найз нөхөд явсан шиг тэр сайхан инээд хөөрөөр учран золгож байгаа шавнар та нартаа энэ өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Төрөө уугнаас хэлжсэн. Бид нар бол яг та нарыг оюутан байх үед бас найз нөхөд шиг байжээ. Гэт тэр санагдчихлаа тийм ээ. Тэр үед тухай уугнагийнд очиж бид нар яадаа тийм ээ бужигнуулж л явсан. За тэрч бүгэл бид гэд бол
Энд тэнд анги танхимд бас булганаад жоохон хууч хөөрөө суудгал байсан. Оюутан насны сайхан тийм яг уу стандарт биш буюу тийм ээ сургалтаас гадуур сайхан тийм нөхрөлтөл байлаа. Тэгээ одоо харсан чинь яг тэр үеиг шиг та нар яг хэвээрээ байна. Үнэхээр залуу нас хүнийг чимдэг яг тэр залуу насаараа байгаа шавнараараа үнэхээр их бахархаж байна. Яг хичээл орж исэн багш нар нэгэд бид гурав бол та гуравтайгаа уулзсан гэсэндээ энэ өрлөг авсан өдрөөс хойш бас догтлон хүлээлээ. Үнэхээр сайхан. Тэгээ тэр дундаа бол дурсамжтай ангиудын маань нэг тийм ээ их тотон сайхан байсан. За ингээд та бүгдтэй 10 жилийн дараа эргээд учран золгоход их сайхан байгааг хэлхээ ялдамд бүгдээрээ тийм ээ энэ баяра сайхан тэмдэглэцгээе. За дараа нь бид түрүүн од багш маань хэллээ. Одоо бид нар бол сэтгүүлч бэлтж эхэлсэний 30 жилийн өмнө бэлтгэл ажилд орж байгаа. Тэр энд бол бид эрвэхтэрвэхээрээ зүтгэн тэр үед бүгдээрээ бас дахиж уулзах юм өрөөл дэвшүүлээ. За манад бол одоо тэнхэм суралцж байгаа 200 гаад оюутан байгаа. Ер нь бол олон тийм оюутантай тэнхэм. За энэ бол бидний бол бас нэг талын их бахархал шавтай байна гэдэг бол багш нарын бахархал байдаг. За тэрэн дундаас төгссөн шавнар дундаас маань тийм ээ телевизийн эфирээс эхлээд тийм ээ хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд цойлоод одоо бидний сургууч зааж өгсөн гэж тийм ээ бэлдсэн шавнар маань мэрэгчлэр онцгойроод ингээд явж хахад бол асар их бахархаж байдаг. Тэр бахархал төрүүлсэн шавнар маань танаа ингээд их олон байгаа. Үүгээр би их баяртай байдаг. Тэгээ та бүгдтэй улам их ажлын амжилтыг за дээр нь эрүүлэн сайн сайхан инээд баяр хөөр болгоныг дахин дахин учрам золохын өрөөлийг дэвшүүлээ. Төрлөг сургууль дээр ирээд сууж байсан, сурж байсан энэ ангитаа ирээд багш нарынхаа өвдөс хараа сууж байгаадаа баяртай байна. Бидэд яг 10 жилийн дараа уулзч байна. 10 жил гэдэг бол хүний нэг насны амьдрал богинохон хугацаа. Гэхдээ бидний хувьд бол маш урт хугацаа юм байна. Ер нь 1-р ангиас 10-р анги төгсөх хугацаа чинь 10 жил байсан шүү дээ хойч энэ. Тэрэн шиг л яг ийм хугацааг бид туулж ирээд эргээд энэ ангитаа ийм сайхан олоолаа сугалж байгаадаа маш их баяртай байна. Манай ангийн охтууд хүүхэд хөөрхнөөрөө санаараа бүгдээрээ ингээд яг хэвээрээ байна. Багш нар маань яг хэвээрээ байна. Яг л нэг сэтгэл дотно ийм сайхан харин сургуульдаа ирээд ингээд байхад манай тэнхэн бол сургууль салбар сургууль байгуулагдаад тэнхэмд сайхан студ мэрэгжлийн студ байгуулагдаад илүү одоо өргөжиж хөгжсөн ийм сайхан мэдээтэй байна. Бид нар яг өөрсдөө сурж байхдаа ийм болсон юм шиг баярлж байна. Тэгээ та бүхэндээ баярлаа. 10 жил ангиа төгсөөд сургуулаа төгсөөд яг амьдралд ингээд гараад ажиллаа явж хахад манай сургуулийн нэр багш нарын маань нэр үргэж бид нарыг ингэж одоо төшөж явж идэг. А бидний амьдрал дандаа та бүхний юм зааж ирсэн хичээл хэлжсэн үг сургаал дандаа орж ирч байдаг. Байнг тусгуулж явж идэг юм а. Тэгээд багш нартайгаа эргээд уулзсандаа баяртай байна. Эрдэмтэн багш нартаа хөрүүлэн хад жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Ангийнхантайгаа болон багш нартайгаа уулзах үнэхээр сайхан байна. Тэгээ багшигаа захирал болсонд нь амраагшигаа сэтгүүлцэн төгсөн эрхлэгч болсонд нь баяр хүргэе. За бүгдэнд нь тэгээд ажлын амжилт хүсье аа. Тэг багш нартаа бол би баярлж авдаг. Би ч нөгөө Узаас гэдэг энэ ангид нэг жил өнжөөд орж ирсэн байхгүй юу? Тэгээ зарим нь надаас нэгэр дөө Америкад бид нар олчихсан. Тэгэхээр Гэхдээ уугна шиг арай алгаар орж ирээгүй. Яа, яриул яриш.
Тэ та бүхнийг өнөөдөр харсан чинь сэтгэл маш их хөөрч байна. Баяртай байна. Бүгд яг 10 жилийн өмнөх шиг хിവэрэ инээмсэглээд огтж байгаа байхгүй те. Ариун тул гэж химбэ? Баяса гэж химбэ? Марта гэж химбэ? Пүрүү гэж химбэ? Те бид нар бүгдээрээ нэг нэгээ 4 жил хамт нэг ангид байгаа сайн угаа мэдлэлцсэн хүмүүс учраас энд ярих нь бол илүүс. Харин манай ангийнхан бол төдийлөн байн уулзаад идэхгүй штэ те. Цөөхөн хідэн хүмүүс уулздаг. Тэ уулзахаараа хідүүлээ бас ярддаг. Тэгээд та бүхэндээ бүгдэнд нь амжилт хүсье, талархаж явлаг. Бүгдийнх нь ирээдүйн амьдрал, гэр бүлд нь эрүүл инх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд та бүхэндээ хайртай шүү. Алтан хүнд усаж хамтдаа өнгөрүүлэх энхэн насны энгийн холбоо.